сонио камертай хамтлагийн дуусан миний л хайр дууны баруун гарын цохилтыг заах гэж байна. За дууны бадаг хэсгийг болохоор энэ цохилтоор хийн. Доошо, доошо, дээшэ, дээшэ, доошо, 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 дээшэ. За 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 энэ цохилтой. За бадаг хэсгийг нь явж үзье. За интро. Зүйл ахын бол коммент хэсэгт үлдээгээрэй.